Монгол Улсын их хурлын дарганы хуулт Япон улсад хийж буй албан ёсны айлчлалын хүрээнд Монгол Улсын санхүүгийн зохицуулахаараа Япон улсын санхүүгийн үйлчлэгэн агентлагийн хооронд харилцан ойлголцлын санамж бичиг үзэгллээ. Санамж бичиг санхүүгийн зохицуулах хорооны дарга даваа сүрэн Японы санхүүгийн үйлчлэгэн агентлагийн дарга Нобучика Мори нар гарын үсэг зурлаа. Уг санамж бичигт Монгол Улсад хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэхээс гадна санхүүгийн бусад зах зээл болох даатгал, банк бус санхүүгийн болон хадгаламж зээлийн оршуудын чадварыг бэхжүүлэх, хил дамсан санхүүгийн үйлчлэгийг хөрөгжүүлэх, үнэт цаасны зах зээл, гадаадын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх зэрэг өргөн хүрээний асуудлууд тусгалаа олжээ. За, санхүүгийн зохицуулах хороо болон Японы санхүүгийн үйлчлэгээний агентлаг хоорондын хамтын ажиллагаа 3 жилийн өмнөөс эхэлсэн бөгөөд санхүүгийн зохицуулах хорооны мэрэгчлэнүүдийг давтан сургах, мэрэгшүүлэх, чадваржуулахад энэ хамтын ажиллагаа үнэтэй хувь нэмэр оруулсныг тус хорооны дарга доктор Даваа Сүрэн онцлон тэмдэглэлээ.